Сайн байцгаана уу? Та бүхэндээ сургалтын менежерээс урьдчилсан хичээл сонголтыг хэрхэн хянах, баталгаажуулах видео заавар хичээл хүргүүлж байна. Юун түрүүнд сургалтын менежер хичээл, хичээл сонголт гэдэг цэс рүү орно. Уг цэсэнд хичээл тус бүрийг бүлэг бүлгээс хэдэн хүүхэд сонгосон ерөнхий хяналт харагдах ба 2026-аас 27 оны урьдчилсан, 2025 оноос 26 оны гэсэн огнооны шөлтүүрээр харагдана. Хэрвээ 2026-аас 27 оны урьдчилсан хичээл сонголтод хичээлийн нэр харагдахгүй эсвэл сурагч хичээл сонгохоор ороход хичээлийн нэрсүүд харагдахгүй байгаа бол та хичээлийн жагсаалт цэс рүү орж 10, 11, 12 дугаар ангид сонгон судлах боломжтой хичээлийг SSS татаж их нүдэлд хадгална. Ингийн тулд тухайн анги дээрээ тааруулаад SSS татах товчон дээр дарна. Татагдаж орж ирсэн хичээлүүдийг ерөнхий чеклээд их нүүдэлд хадгалах товчийг дарна. Ингэснээр сурагчид болон таны хяналтан дээр хичээлийн нэрс маань харагдаж эхэлнэ. Үүний дараагаар хичээл сонголт их нүүдэл гэсэн цэс рүү орно. Уг цэсэнд анги бүлгэрээ хүүхдүүдийн сонгосон хичээл бүртгэсэн, хянсан, батлагдсан, эсэс дэлгээсэн гэсэн төлөвүүдээр харагдана. Бүртгэсэн гэсэн төлөв нь сурагч өөрийн хичээл сонголтыг вебээрээ дамжуулан хийж анги удирдсан багш руу илгээсэн байна гэдгийг харуулж байгаа. Тиймээс бүртгэсэн гэсэн төлөвт байгаа хичээл сонголтыг сургалтын менежер батлах боломжгүй. Харин хянсан гэдэг төлөв нь сурагчийн илгээсэн хичээл сонголтыг анги удирдсан багш хянан баталгаажуулсан гэсэн үг. Тэгэхээр сургалтын менежер хянсан төлөвт байгаа хичээл сонголтыг баталгаажуулах боломжтой. Хичээл сонголтыг заавал баталгаажуулсныхаа дараа эсэст илгээнэ гэдгийг анхаараарай. Та хэрвээ тухайн хүүхдийн сонгосон 3 хичээл эсвэл сонгоны 4 хичээлийг дөрвөлнгийн батлаад эсэс рүү илгээх товчийг дарахад тухайн хүүхдийн батлагдсан бүх хичээл харагдах ба та үүнийг нэг товчоор даран эсэс рүү илгээх боломжтой. Тухайн хичээл сонголтыг эсэс рүү илгээсний дараа төлөв эсэст илгээсэн болж өөрчлөгдөнө. Бүлгийн хичээл сонголт бүгд хянсан төлөвт байгаа тохиолдолд та бүлгээр батлах эсвэл бүлгээр цуцлах, эсэст бүлгээр нь илгээх гэсэн товчнуудыг сонгон тухайн анги бүлгийг нийтээр нь баталгаажуулж эсэс рүү илгээх боломжтой. Хэрвээ суралцагч буруу хичээл сонголт хийсэн байгаа тохиолдолд бүртгэсэн болон хянсан төлөвт байгаа хичээл сонголтууд л буцах боломжтой гэдгийг анхаараарай. Хэрвээ бүртгэсэн төлөвт байх юм бол сурагч өөрийн хичээл сонголтыг өөрөө засварлаад багш руугаа илгээж болно. Эсвэл анги удирдсан багш хянахдаа буруу байна гэд буцаалт хийх боломжтой. Харин анги удирдсан багш хянсан төлөвт оруулан менежер рүү илгээсэн байгаа тохиолдолд сургалтын менежер зөвхөн хянсан төлөвт байгаа хичээл сонголтыг буцааж өгөх боломжтой. Харин тухайн хичээл сонголтыг батлагдсан төлөвт оруулсан эсвэл нэгэнт эсэс рүү илгээсэн байгаа тохиолдолд өөрчлөх боломжгүй гэдгийг сайтар анхаараарай. Үүний дараагаар та хичээл сонголт эсэс гэдэг цэс рүү орно. Тухайн цэс дээр та эсэс рүү илгээгдсэн хичээл сонголтоо буцаан татан шалгах боломжтой. Энэ дарааллаар та урьдчилсан хичээл сонголтоо сайтар хянаж, батлан эсэс рүү илгээгээрэй. Танд амжилт хүсье. Багшийн ажлаа аз жаргалтайгаар хийцгээе.